Ерөнхий ивээн тэтгэгч Green Gate International. Vita Bio. The finest lifestyle. Made in France. Adidas брендийн эрэгтэй эмэгтэй биеийн арчилгаа Мондсими сангийн өөрийгөө хайрлах аяны хүрээнд бүх бүтээгдэхүүн 10% хямдралаа. Яг Давхаа руу явдаг өдөр нь би Солонгос руу яг нөгөө нэг Дунгугийн их сургууль руу явж таарсан. Хасагдсан юм шүү. Тий, хасагдсан байсан гэж бол ярихыг бол яримааргүй байна. Ер нь бол Толноо болно. Ер нь бол тамирчин хүний зовлон тамирчин л мэддэг байхгүй. Дорно дээр нэг сайхан ордонд босцсон л лээ. Тэр зүйл дээр одоо хэн барих нь хэн байх нь ямар ч хамаагүй. Гэхдээ ямар ч тийм зүйл босцсон. Тэр зүйлд нь их талархууштай баярлууштай л байгаа. Одоо тэгээд тэгж асуух жоохон хэцүү гэ. Тэгээд оройн нь л за ийм байсан юм аа. Энэ зүйл юм аа. 40 эмнэлэг барилаа л гэнэ, тэ 70 эмнэлэг барилаа л гэнэ. Энэ бол зөв л дөө. Гэхдээ биднүүс эрүүл мэндээ урьдчилан сэргийлэх хэрэгтэй. А урьдчилан сэргийлэхийн тулд яах ёстой? Зөв хооллолт, тэ спортын тэмцээн уралдаан, тэ дасгал хөдөлгөөн хийх ёстой, тэ. Үг байдаг байхгүй юу? Өөрсдийнх нь Чусоо ном нь мажаа яа тийм. Тийм. Чусоо бол зодоолох ёстой гэж. Юу гэсэн үг гинэ? Буцаад нэг өөрөө орчоо гарч аа төрөө гэсэн уурлаш. Босоогүй нэгэд. Энэ хүү амьд сэрэж байгаа явсан чи баг. Болоод ирэх штэ тэр баг. Тэр л амар. Одоо шууд паягаас эхлээд ярьчихгүй юм. Тэр. Аваад яагаад бүү юм болоогүй тэр чинь. Тэргээр нэг Facebook-ээр нэг зураг яваад баг баярлсан шүү дээ, тэ. Өөр Австралиас Одгийг баярлаа. Зүгээр үнэхээр аймар баярлж ирсэн байхгүй, тэ. Инээж орж ирээгүй байхгүй над дээр орж ирж. Уурлал бүр хамгийн өмнө ингээл хүс баасан гойцсон орж ирэл. Энийг чи сураагүй юм уу? Энэ яац юм бэ? Нэг хоёр юм асуулах гэсэн чи дандаа ийм хачин нэг хоёр үгээр холбоод ингээ яриад байна шүү. Би ч ингээд ярьчихна гэдэг. Финал бараг нэг муугаар зүүрлөө нэг LeBron шиг нөгөө нэг 8-3 гэдэг шиг л бараг финал бараг 7 тоглоод төлөө. Бас одоо урлагийн хүн болчоод манайхаас одоо ганц урлагийн хүн дээ. Тэгээд урлагийн замнаас амжилт хүсье те. Тэгээд Ерөнхий ивээн тэтгэгч Green Gate International. Vita Bio. The finest lifestyle. Made in France. Adidas брендийн эрэгтэй эмэгтэй биеийн арчилгаа Мондсими сангийн өөрийгөө хайрлах аяны хүрээнд бүх бүтээгдэхүүн 10% хямдралаа.